Golden Compass 2017 ёсвлын ажиллагаа Монголын аялал жуулчлалын салбарын оны шилд үүдийг тодруулах Golden Compass 2017 Mongolia Tourism Awards ёсвлын арга хэмжээ 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Ертөнцөд сорганц нүүдэлчнүү давтагдчгүй түүх соёлыг дэлхийд түгээн дэлгэрүүлж буй Монголын аялал жуулчлалын салбарын нэгэн хүсэл тэмүүлэлд орчуулж байна. Хоёр оны заагт хийсэн бүтээснээр бүгнэн цэгнэж салбарын мэрэгжлийн зөвлөлд шүүгчд оны шилдэгүүдийг тодруулна. Аялал жуулчлалын төлөө эрхэм хүмүүн таныг энэ үдэш өрж байна. Golden Compass ёсвлын ажиллагааг санаачлагч зохион байгуулагч Монголын аялал жуулчлалын холбоо Golden Compass 2017